Даваа гарагт Монгол Улсын консерватор эрдмийн зөвлөл байгуулан анх дор хурлаа хийж эрдмийн зөвлөлийн дүрм эрдмийн цол олох журам зэргийг баталсан байна. Өнөөдөр тус журмын дагуу Монголын соёл урлагийн салбарт үнэтэй хувийн нэмэр оруулсан ахмад багш ажилтнуудад эрдмийн цол олгож байна. Монгол Улсын консерватор магистрийн сургалтын хөтөлбөрөө эхлүүлээд 3 хоног байна. Тэд олон ажил төлөвлөн хэрэгжүүлж байгаагийн нэг нь олон улсын багш нарын баярыг тохиолдуулан Ахмад багш ажилтнуудтай эрдмийн цол олгосон явдал байлаа. Өнөөдөр нийт 10 хүндэт профессор, 3 профессор, 6 дид профессор тодорлоо. Грант төгөлдөр хуур байхгүйгээр консерватор гэж нэрлэгдэх боломжгүй. Тийм учраас боловсролын сайдын багцаас 4 иж бүрдэл энэ одоо хөгжмийг шийдвэрлэж өнөөдөр жинхэнэ утгаараа консерватор болж ажиллах ийм материалог базг нь шийдэж өгч байгаа одоо талархалтай байгаад консерватор болсонтой холбогдуулаад манай эрдмийн зөвлөл байгуулагдсан. За манай багш нарын олон жилийн одоо хөдөлмөр өөрсдийнх нь эрдмийн одоо том ажил өөрсдийнх нь одоо авиас бэлэг хүч ухааныг өнөөдөр эрдмийн төвшөнд нь үнэлж цэгнэж энэ цол олгох ажил Монголын хөгжмийн түүхэнд болж байгаа нэгэн том утас гэж бид үзэх ёстой. Эрдэмд оргил байдаггүй. Тийм учраас үе үеийн одоо Ахмад багш нар, Ардын багш нар, Ардын жүжигчд, Гавьяа жүжигчд төрийн соёлын замнасан замналаар замнаж энэ оргил үед авьяас эрдэм боловсролын оргил үед бүгдээрээ хамтдаа амжилттай сайхан ажил бүтээлээ төрөвцгээр гэж өрөөд Хөгжим бүжгийн коллеж Монгол улсын консерватор болсноор агсан төвшний сургалт явуулах хэрэгцээнд таатай орчин бүрдсэн бөгөөд магистрийн сургалтын чанар дэлхийн жишгт байвал эх орондоо докторийн сургалтын хөтөлбөрийг явуулах бүрэн боломж байгаа гэж салбарын сайд хэлж байсан юм.